Тэгээд дөрхөмдөө буцъя да. Би гонигтай Falcons дэмжээл. They haven't fully invested. Яг. За, өнөөдрийг эхлүүлье. Өнөөдөр Монголд ECL Melbourne 2025 Day 2 албан ёсоор ингээд эхэлж байна. Энэ гэхдээ арай л орой эхлээд байна. Цаг 2 цаг болж шүү дээ. За, өглөө Аа яа. 8 болж байна гэж. Гарч гүйх чинь. Чи тэгэхдээ өглөө 2 цаг гарч гүйсэн гэвс тээ. Би үгүй сэдэл. Яа. Би өглөө чимээс өрөөнд дээр том өрөөнд. Манай Зогзоо харин өглөө босч ирэн машин тэрийг нааш цааш нүгэл гэж гараж мараж хийсэн байна. Мундаг хүүхэд. Мундаг. Яа. Энэ залуутай суусан охидууд жаргана. Third floor. Тулахгүй. Тулаагүй шүү дээ энэ тэгж харагдаад байгаа маа. Бид хэд өчигдөр 12 цагт гэртээ ирцгээсэн. Тэгээд өчигдрийн тоглолт үнэхээр аймшигтай байлаа. Өчигдрийн тоглолт тэр байсан бэ? Өчигдөр арена даяар Монголцыг дэмжсэн. Хар шар Ази Монголгүй, Ази Европ бүгдээрээ дэмжлээ. Учир юу вэ гэвэл Liquid чинь нөгөө нэг яг нөгөө JKS гэдэг тоглогчоо хассан. Тэр нь болохоор Австрал тамирчин байсан. Өчигдөр тэгээд бүгдээрээ fuck you Liquid гэж ойрлсон те. It has to be a forced situation, but they haven't fully invested. They haven't gone all in, at least not yet. Тэр өстой аймар. Let's go Mongols гэж бас бүгд ойрлсон. 6-гийн эсрэг 5 тоглож чадсан да тий. Тий. Юу энэ 6 гэж? Бараг 10,000 эсрэг 5 биз дээ. Тий. Тэгээ бид ер нь бол сая 11:30 хүртэл бараг дундаа сэрүүлэггүй л унтлаа. Тэгээ босч. Гүүх мүүх бол худлаа шүү. Гүүх шүү. Тэгээд харин босч нэг цай маа уучаад тэгээ хэрэг тарьчлаа бас. Далимаар нь дундуур нь. Зүг зүгээр ирчээ. Тий. Зөв зүгээр мөрөөрөө босч ирчээ. Тэгээ хэрэг тарьчлаа. Тэгээ бид нэг эргэн тойрны харъя гэж одоо дрон хэсгээд тэгээд нэг шонгийн утас мөргөө дроноо унагаагаад эвдчихлээ. Тэгээ энэ дээр тий тэгж баларлаа. За, тэгээд одоо харин нөгөө нэг ууланд даатгал та тэгээд даатгал ажиллах үгүйг нь мэдэхгүй байна. Тэгээ нэг авсан газрынхаа нэг салбар дээр нь очиж асуух гээд бид хэд хөдөлж чинь. Тэгээд за одоо цааш нь өргөжлүүлээд орой монголцынхаа тоглолтыг үзнэ. За, юуг зоохоор шийдсэн байгаа. Өнөөдрийн уур амьсгал ямар байна гэж бодож байна? За, өнөөдөр бас яг тэгж монголц руу дэмжихгүй байхаа бүгдээрээ. Яг хоёр хуваагдаал явах. Өчигдөр угаасаа нөгөө нэг Liquid нь өөрсдөө жоохон шаруудын дургүй баг болохоор л тэгсэн болов гэж байна. За, дэлгүүртээ очиж. За, ба ба. За, шууд за. За, бид дроноо янзлуулах гэж явж байгаа замаараа нэг ийм тоглоомын газар олоод тэгээ манай хоёр азаа үзнэ гинэ. Хоёр жоохон хүүхэдтэй явж байгаа мартчихаж энэ хоёроо жоохон зугаацуулахаас. За, яасаа. Аа, наач нэг хэдэн удаа суух юм? Ер нь доллараар цэнгэлдэг байна. Тэгээ 30 доллараар цэнгэлжлээ. За. Карттай хүмүүс нь арай хямдхан үнэ дүнгээр тоглолт юм байна. Аа. За. Энэ дийлэх үү? Оо, хоёр л дард юм шүү дээ. Аа, хоёр л дард юм байна. Аа, за тэр одоо яг Аа? Чи хараад хэлээрэй. Лав авал баг. Тэр уус авахгүй мөн үү? За, би нэг өөр За. Хэвтэй айгуу боломжтой санагдлаа сая. Харин тий. Тий. Ээ. Таг мэдрэмжгүй биш. Чи ч ёстой таг алив. За, нэг шаач шүү дээ. Удаан дарахаар авгал болж байгаа. Баазтаа цааш явсан. Яа! Айгуу өөртөө адилхан юм авчээ. Аймар. Нэг хөл бууж ирсэн. Гомдож байгаа юм. Наа чи угаасаа миллиметрээр орох юм шүү. За баяраа. Шас шас. From there. But if you want just that, then that's it, just online. Okay. Yep. And then it takes about 2 days or so. Are you here in Melbourne? No, I'm from Brisbane. Oh, from Brisbane. Actually, yeah. Oh, there's a sure. Okay, thank you. Have a good day. Наач юу яа? Аа, энд яагаад ч юм. За тэгээ бид хэд ямар ч явж байгаа Мельбурний төвд нэг юм Uncle Yun гэдэг ийм Юн ч юм уу Йон ч юм уу нэг солонгос хоолны ресторанд орж ирж байж байна. Энэ хоол бүр тасархай. Энэ жандан гом юм борц морц. Эйм. Тэгээ энэ жишээл одоо энэ дахиад. Тэгээ энд нэг сонирхолтой нэг юм байна. Тэгээ үнэгүй заримаг өгөх болов нэг юм байна. Энийг дараа 5 секундэн дээр зогсоож чадвал үнэгүй заримаг авах юм. Одоо 5 дээр. Оо. Оо. Яа. 93. Тийм баяр. 0 2. Одоо За, бид эд бол байхгүй байна. За тэгээд жинхэнээсээ эргээд аренадаа уулзъя. За хаагаарай. Let's go. Always looking for the next big guy, the next big player. За. Бид эд аренадаа ороод ирсэн байна. Тэгээ энэ сая Team Falcons болон тэгээд Team Mouse хоёр тоглоод Falcons нь 2-0-оор хожчихжээ. Дөнгөж сая тоглолт нь дуусчээ. За одоо тэгээд Монголын тоглолт 8 цагаас одоо эхлэх ёстой. Одоо энэ өдөр болохоор тайзныхаа нөгөө талд гарч ирээд сууж энэ талдаа илүү их монголчууд төвлөрсөн байгаа гэж сонслоо. За тэгээд удахгүй нэг монголчуудын тоглолтыг эхлэхээр бичлэгээ үргэлжлүүлье. За би та нарт нэг гоё юм харуулъя. За арена дотор газар дээр ингэ шууд шивээс явж. Ихмээ чи ер нь машин засгаа болиод шивээсчин болмоор юм шүү. Арай ашигтай юм билээ шүү. Нэг өдрийн 1200 шүү дээ. 8 цагаар. За шивээсийн явцыг иймэрхүү байдалтай. Бараг л дуусчих да. Оо, За. Аймар Солиотой. Би эдийн тойрон жоохон дажгүй шааж. Чи хүнтэй юм. Ой ой. That's faceit.com. За нэг иймэрхүү уран бүтээл болж дууслаа. It's gone off-road into hostile territory. How we do that? Are they taking me? World right now. It's really tough to get them. But representing as a new country, it's honor to play for our country. I hope we can defend the White this winning streak. For the second time today, let's introduce our teams to the stage. Not only trying to get a win down under, but also trying to take the Intel Grand Slam. It's Team Vitality! Despite being the underdogs, they're certainly the Aussie fan favourite. Bring out their opponent, the Mongols! Arena, named. Асаач мэдэх юм уу? Асаачихсан яваад байна. Асаач мэдэхгүй юм байсан. Юу яриад байгаа юм бэ? Би асаачихсан байна. Яриач. Мөг их юм байна. 59. За өнөөдөр та хэд юу юм? Манайх влогоос үзээрэй гэсэн. За Монголц маань сая жоохон алууллаа. Жоохон хүүрээ тараалаа. Одоо хүүрийг нь тараана. Өөр юм. Энэ урагшаа явъя л даа. За аль багийг дэмжиж байна? Монгол угаасаа ойл. Цэнгийн нүрээ шээ. Хэд болж? 33. Яг одоо ашигтай 4 13 тэ мөнгө. Ингээл ердөөс дандаа ашигтай. Чи ороход л ашигтай юм уу? Ашигтай байгаа л. Наа чи аймар устгахаар баахан ашиггүй дүрсээс. За баярах юу вэ? Тайван сайхандаа юу байна? Ярилцлагын зай. За Монгол ягаа сайн хожигдчих юу? Эхний map. Чи Монголынхаа далбааг мартчихсан байсан болов уу? Тэрнээс болоод хожигдчих болоо. Одоо ер нь юуг ярилцаад орж ирээд л хожих болоо гэж бодож байна. Юун дээр алдсан байна ер нь багаараа тактик, мактик юу вэ? Сайн мэдэхгүй наа. А сайн мэдэхгүй нөө. Аймар хүнд юм асуучлаа. Арай хүнд юм асуучлаа. Арай л хүнд юм асуу. А тэгвэл юу Монголын хамгийн царайлаг нь юм бэ? Монголын хамгийн царайлаг нөө Минзино. За өөр тийш явцгаая. Энэ бол манай багийн Австралийн аялал энэ хүрээд өндөрлөж байгаа шиг байна даа үзэгчид ээ. Again, give him a couple more kills. Why the hell not? Go Ken Go Ken, go one more time! Гэдэг бол тэгээ Vitality-гийн урьд тоглоно гэдэг хэцүү болов даа. Сайт руу ороод ирсэн. За аль хэдийн сайтаас хамгаалж байгаа юм. 13-3-аар дуслаа үзэгчид ээ. Өнөөдөр Vitality аймар байлаа. So quickly, there was just no resistance coming back from them. 1v1, I love it. За дууслаа. Зооги. Сэтгэл ямар байна? Хожигдчлоо. Тэгэл тэр Хүлээлтэнд хүрсэн үү? гоё л байсан. За хожигдчихлоо. За. Инсо. Гунигтай. Би гунигтай. Өөр хэлэх юм байна уу? А? Барахгүйгийн жоохон би гадарлаж л байлаа. Арай л утгагүй байгаа байхгүй энэ дээр. Ловцыг аваад арай л утгагүй болчихсон юм. Хүлээлтэнд хүрсэн үү? Хүлээлтэнд хүрлээ шүү дээ. Угаасаа ер нь 2 өдрийн тикеттэй 2 өдөр үзэл гэж ирсэн. Тэгээд 2 өдөр үзлээ. Тоглолтын аренагийн уур амьсгал хэр вэ? Чиний бодож байсан шиг байж чадсан уу? Үү аймар хүлээлтээс давж шүү дээ. Бөөнөрөө Монголцыг дэмжихээр чи. Энэ заалны бараг 80% нь Монголцыг дэмжлээ шүү дээ. 80 бараг 90% дэмжлээ. Гэхдээ яг удахгүй аварга болно тий. Мажор ав. Тий удахгүй аварга болно шүү дээ. Энэ ондоо мажор аварга болох уу? Vitality хасагдчихвал бардаа. Энэ баг хасагдчихвал юм бол ер нь бараг. Баяраа. 2 хоног аяллаа, 2 хоног дэмит хийлээ, 2 хоног Монголд үзлээ. 2 хоног идэж уулаа. Сэтгэл ямар байна? Заавал идэж уулаа гэх шаардлага байсан. Ер нь сэтгэл маш өндөр байна. Монголчуудынхаа дунд Монголцыг яг хажуунаас нь үзэх сайхан байлаа. Стадионы уур амьсгал ч гэсэн маш гоё байна. Байгаа орчин ч гэсэн хүлээлт ч гэсэн маш өндөр байлаа. Баярлалаа. За яриа. За юу вэ мөг? Тайван сайхан. Тоглолт хэр болов? Тоглолт ер нь бол гоё боллоо. Өчигдөр өнөөдөр хоёр гоё боллоо. Дааж яг харамсалтай нь Монголц маань хожигдлоо. Сэтгэл хэр вэ? Сэтгэл яг ирээд шөвгийн дөрөв үлдлээ. Энээс л яах вэ? Уур амьсгал аренагийн хувьд хэр вэ? Аймар гоё л байд юм байна. Анх удаа CS-ийн тэмцээн үзэж байна. Анх удаа ийм том зааланд ингээд тэмцээн үзэж байна. CS 2-ын. Анх удаа CS үзэж байна гэж. Тийм баг Монголцыгоо дэмжих завшаан олсонд бас баяртай байна. Цаашид үзэх сонирхол байна уу? Яг үзэх байдлаа бүр тамирчин болъё гэж бодож байна. За. Тамирчин карьерт амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Вада. За юу вэ? За сайхан амарч байна уу? Сайхан аялж байна уу? Сайхан аялж байна. За гоё үзлээ. Тоглолт хэр болов? Давгүй юу? Vitality аймар байна. Дийлдэхгүй. 2013 3. Сэтгэл хэр байна? Сэтгэл яг Монголын хожигдсон дээр бол жоон гунигтай байна. Тэрнээс тоглолтын уур амьсгал, crowd crowd бол үнэхээр гоё байлаа. Ер нь бараг дийлэнх нь Монголцыг дэмжиж байлаа шүү дээ. Аренагийн тоглолт чиний төсөөлсөн шиг байсан. Энэ анх удаа үзэж байгаа тий. Тийм. Бас анх удаа үзэж байгаа шүү дээ. Төсөөлснөөс илүү аймар байна. Галзуу. Одоо маргааш нэг монголцын тамирчид чинь нөгөө гарын үсэг зуруулна шүү дээ. Чи тэрэн дээр очих юм уу? Оо, маргааш зуруул яг 3:30-аас зурж эхлэх. Тэгэл эртний очроо авч байгаа л зуруулна даа. Маргааш бас Falcons Vitality хоёр үзнэ. Falcons-оо дэмжээл явна. За баярлалаа. Маргаашийн тоглолтод нь амжилт хүсье. Аа шах. За баярлалаа. Их махар юу вэ? Өө нам. Аялал сайхан, тоглолт сайхан. Өө энэс. Сэтгэл хэр байна? Сэтгэл гунигтай л байна. Гэхдээ сайн байсан. Тоглолт аренагийн хувьд яг тоглолтын зохион байгуулалтын дээр чиний хувьд хэр байсан? Ер нь аягүй сайн байсан. Төсөөлснөөс хамаагүй сайн байсан. Чи монголцыг ер нь хаа орно гэж төсөөлж байсан? Аварга. Дараагийн удаа аварга болох байл гэдэг. За баярлалаа. Сайхан амраарай. За ингээд бид тэрийн аялал энэ түрээд өндөрлөлөө. Ямар ч 2 хоног тоглолтоо үзлээ, 2 хоног дэмит хийлээ, 2 хоног баяраа идэж уулгалаа. Сайхан байлаа. За ингээд идэгий байлээ. Аймар юм байна. Данс манс хүрхээргүй Тий. Ер нь энд гарсан бүх зардлын 80%-ийг Баяраа хүрсэн. Тэгээд 80%-ийг нь би төлөө үсттэй. Шаагаад 20% төлөө. За, тоглолт моголт бүх юм багш сайхан байлаа, аялал сайхан байлаа. Ингээд буцъя даа. Сайн байлуу. Бүгдээрэнд нь баярлалаа. За одоо өсгөө нөгөөдхийг ирээ. Аа ёо. За ингээд бид дөрвийн аялал болон зугаалга Монголцоо дэмжсэн дэмжлэг маань энд хүрээд дууслаа. Ажил төрөлдөө эргэж оръё. Эргээд төрхөмдөө буцъя даа. <laughs> Сайхан зугааллаа, сайхан дэмжлээ. Баярааг сайхан идэж уулгалаа. Одоо энээс илүү яах вэ? Тий. Бараг 66 болсон. Тий. За тэгээд бидний тэнэг ч юм шиг, утгагүй ч юм шиг влогтой хамт байсан та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд дараа дараагийнх нь дугаараар дараа дараагийнх нь влогоор эргээд уулзцгаая. Тэгээд энэний араас гарах бичлэгэн дээр үзэсгэлэнт Мельбурн хотын шөнийн өнгө төрх болон өдрийн өнгө төрхийн талаар гоё видеонууд орох учраас тэрийг та бүхэн үзээсэй гэж хүсэж байна. За бүгдээрэнд нь баярлалаа. Bye bye. Намайг дахиад харахыг хүсэх юм бол like, share. <laughs> За, cheers. Cheers.